За хүм болгоны хүсэн хүлээдэг шинэ жилийн баяр болоод ердөө хэдхэн хоног үлдээд байна. Тэгэхээр их хэмсэг өсгөөчүүдийн маань одоо хамгийн гоё хамгийн ганган бусдаас хэнцэр дэгжэ харагддаг уу юу яха аргагүй шинэ жилийн баяр байдаг шүү дээ. Магадгүй одоо жилийн ганцхан энэ өдөр өсгөөтэй өөрөөрөө бахархаж бас өөрөөрөө гайхуулж явах хамгийн бас сонир содон өдөр чинь шинэ жилийн баяр байдаг шүү дээ. За тэгвэл та энэ жил шинэ жилийнхаа баяраар яг ямар дайшин зөмсгөр төлөвлөж байна? За мэдээжээр өсвөр насны охтуудад маань зориулагдсан жирэмсэн эмэгтэйчүүд, за махлан мариалаг бүсгүүчүүд, гой ганган дэгжин бүсгүүчүүд та бүхний сонгосон загварын хүссэн өнгийн дайшинснууд этно салонд маань шинээр ирлээ. Этно салоны маань хувьд юм бол цоо шинхэн байрандаа нүүж орсон байгаа. За мөн цоо шин загварын дайшинснуудаа дэглэн та хүндээ үзүүлж байгаа маа. Хаягийн хувьд юм бол маш их амархан байгаа. Баруун дөрвөн замаас хороол руу өгсөх замд буюу Гандангийн өндөр дээд худалдааны төвийн баруун талын за очир хотгоны за шилэн фасадтай байранд за этно салон маань за үйл ажиллагаагаа явуулж байгаа. За ингээд та бүхэндээ энэ жилийн бас онцлог тренд болсон дайшинснуудаас бас та бүхэндээ дээшлэн танилцуулъя гэж бодож байна. За энэ жилийн загварын хувьд хэм бол тийм ээ Сваровски шигтэйг шигтэйж өгсөн. За мөн одоо беж өнгөн дээр за төрөл бүрийн одоо ийм хээ хатгамлуудыг шаглаж өгсөн. За ийм дайшинснууд бас модонд орж байна. За та ер нь яг ямар загварын дайшин сонирхдаг вэ тийм ээ? За загсан хормоотой дайшин сонирхдаг уу? Эсвэл одоо нарийн шулуухан загварыг сонирхдаг уу? Эсвэл одоо CC загвар сонирхдаг уу? За эсвэл одоо магадгүй дэрүүгээр жижигхэн ийм дайшин сонирхдаг уу? Ингээд та бүхний ерөөсөө хүсэл сонирхол нийцсэн бүхэл төрлийн дайшинснууд өнгө болоо загварын маш өрөө сонголттойгоор энд баталгаажлагдаж байгаа. Ер нь бол этно салон маань Монголд үйл ажиллагаагаа явуулаад чамгүй олон жил болсон. Хэрэглэгч худалдаа авч бүсгүүчүүд маань маш сайн мэддэг болсон. Олны таалал нийцсэн ийм салон байдаг гэдэг нь та бүхэн маань маш сайн мэддэг. За этно салоны маань мэдээж хэрэг утасны дугаар бол өөрчлөгдөөгүй байгаа. Та бүхэн манаас дэлгэцийн дор гарч байгаа утас руу утасдаад за эпир дайшинт нууд маань ямар үнэтэй баталгаажлагдаж байгаа вэ? Гэх зэрэг маш олон мэдээлэл бас авах боломжтой байгаа. А цагийн хуварын хувьд хэм бол өглөөний 10 цагаас өчийн 20 цаг хүртэл за тасралтгүйгээр бол этно салон маань ажиллаж байгаа. За мэдээж хэрэг та бусдаас төрүүлээд өөрөө сонгосон сэтгэлд нийцсэн дайшин за тэмдэглүүлээд авах боломжтой байгаа. Өөрөөр хэлэх юм бол таны шинэ жил 12 дугаар сарын 27-ны өдөр болно гэж тооцох юм бол магадгүй та 12 сарын 1-ний өдөр ч юм уу тийм ээ энэ этно салон дээр ирээд өөрөө дайшин зэ тэмдэглүүлээд албан ёсоор хөтлөлөө үлдэх боломжтой байдаг. Ингэснээр таны сонгосон дайшин яг л 12 сарын 27-ны өдөр за яг одоо таны өмсгөл бэлэн байдлаар бол хадгалагдаж байдаг гэдэгээр онцлог байдаг юм шүү. Шинэ жилийн хамгийн хэрэгцээтэй хувцас бол яхаа аргагүй өвлийн өвгөн цас охны хувцас байдаг шүү дээ. Тэгвэл энд одоо Европ Санта Клаусын хувцас болоод за Монгол өвлийн өвгөн хийгээ цас охны хувцаснууд за энд бас давхар баркадлага. За цас охтын маань цагаан одоо дээрний хувьд хэм бол за богн олон урт төрөл бүрийн хэмжээтэйгээр бас энд баркадлагдаж байгаа юм байна. За нэгэн зүйлийг бас онцолж хэлэхэд этно салонаас та бүхэн маань дайшин за сонгож авсан болвол за мөн одоо шинэ жилийн дагалт бүхэл төрлийн үйлчилгээг хамгийн хямдхан үнээр авах боломжтой байгаа. Өөрөөр хэлэх юм бол за маникюр, педикюр хийгээд үс засал, нүур будалтай ч гэсэн цогцоор нь хамгийн хямдхан үнээр этно салоноос авах боломжтой байдаг. Эрхэм охид бүсгүүчүүд та бүхний хизээний хамгийн сайн танил этно салон та бүхний зорим гэдэг итгэлтэй байгаа. За этно салон таны байнгын үнэнч төш хэвээрээ байсараа холно. Та шинэ жилийн баяраа мартагдашгүй дурсамж дүүрэн этно салонтойгоо хамт өнгөрүүлээрэй.